Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн Та сайн байна уу? Манай өнөөдрийн шидэт харандаа булан эхлэхэд бэлэн боллоо. Та нартаа хүүхдүүддээ шинэ жилийн мэнд хүргье. За, ингээд сайхан байлцгааж гин үү? Ингээд өөрсдийгөө танилцуулах уу? Эхний хүүхэд нэр хэн билээ? Эхний хүүхэд? Эвэлүжин. Эвэлүжин. Дараагийн хүүхэд? Марал. Марал орж ирсэн байна. Дараагийн хүүхэд? Нанди Эрдэнэ. Нанди Эрдэнэ орж ирж. Дараагийн хүүхэд? Мишель. Мишель. Дараагийн хүүхэд? Цэцэнго. Цэцэнго нөгөө ангиа нийтээр нь ингээд сайхан танилцуул. Ямар сургуулийн хэн багштай юм? Хэддүгээр ангийн бэ? Би 2 Б. 2-ын Б ангид сурдаг. За, сургууль нь? Сургууль нь Олонлог. Олонлог сургуулийн 2-ын Б. Б багш нь Алтан Туяа. Алтан Туяа багштай Цэцэнгоо гэдэг найзуудтайгаа ингээ ороод иржээ. Нэг ангийнхан тийм ээ. Дараагийн хүүхэд нэр нь Сондор. Сондор орж ирсэн байна. За, ингээд өнөөдөр бас их хөгжилтэй зурнаа. Өнөө өвлийн өвгнийг маань яг уу авчирдаг юу авчирдаг билээ? Юугаар ирдэг билээ? Оо. Чарга хөлөссөн буга орж ирдэг шүү дээ. Тэрийг хэдүүлээ сайхан зуръя заа юу. За, энэ бугаа зурахын тулд их амархан. Хэдүүлээ. Энийг хойш хийчих. Хамарнаас нь эхэлчихье. 100 дугуй дүрс ингэж зурчих. Томхон зурвал их гоё шүү заа юу. Зурчихлаа. Зурцсан уу? Том зурсан уу? Том зурсан. Тэгвэл бүр их дүнтэй болно. Оо, буга чинь нэг иймэрхүү байдгийг. Хөө. Ирүү хамар Болчлаа. Болчихлоо. Зурчихлаа. За, эндээс нь тэгвэл ийм шолоо явуулчих тийшээ. Ингээд. Нүд нь штэ. 100 дугуй дүрсэн дээр дунд нь цагаан гялаан хийгээд ийм ижилхэн 200 дугуйг ингээ гаргаад ир. Өө, нүдэн зүгээр ингээл алаглаад гараад ирж гин үү? Өө, тэгээд ийм хөмсөг хийчих. Хөгжилтэй хөөрхөн зурахын тулд хэдүүлээ. За, чих нь ямар байдаг билээ? За, бас л их соотон дуухан хөөрхөн чихтэй шүү дээ. За, бугачин. Тэгээд ингээд чихнийх нь зузааныг нь хийчих шүү дээ. За, малгай. Малгай урт шүү. Ийшээгээ явна шүү. Ийшээгээ явна шүү. Энд дээр нэг бөөрөнхий цэцэгтэй тийм ээ. Энэ харахгүй. Тэ? Тэ? За, эвэр сүрлэгээ. Эвэр ерөөсөө ингээл ингэж тахир зураасаар ингээ зураал гараад ирж байна. Энэ талынх нь эвэр нь яг ингээл оо ингээд ороод ирж байна шүү дээ. За, буга мөн үү? Мөн. Бугын толгой тийм ээ. За, инээмсэглэж байгаа мэт ийм гоё дүрийг гаргаж ирнэ. Аа, их баяртай байна тийм ээ. Хэлээ бултайлгачихсан. Тэгээд ам хэсгийг яг уу зөөлхөн дараад ингээ будчихна шүү дээ. Одоо тэр энэ дунд чинь тэр хэлийн ягаанаар хийчихлээр өөрхөн хот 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 гэд инээж байгаа. Хөөрхөн дур гарч ирнэ. Би ингэж сууч. За, хувцас бол яг вэ. Үгүй. Ингэж хүрээ орж ирээд нөгөө Санта Клаусын охидууд байгаа юм чи яг уу? Оо. Палааж өмссөн. Ийм бугу байх нь шүү дээ. Тэгээ гараа дээш нь ингээ өргөцсөн. Ийшээгээ гараа өргөцсөн. Хээ үсэг хэлбэрий чи болоод явчих уу яа. Аа. Хөлийг бол ерөөсөө ийм шулуун зураас хийгээл доошоо жаахан бүдүүрсэн маягтай туурайг нь хийгээл тэгэл туурайгаа яг уу будчих шít. Бас нэг цагаан үлдээж байна тийм ээ, гялаа юм уу? Оо, ингээ гараад ирж байгаа. Та нар их гоё болж гин үү? Болж байна. Багш нь үзмээр санагдаад байх. Агшаа. А? Би хүүгээ зурчлаа. Хүүгээд буг зурчлаа. Юу зурчлаа? Хүүгээд буг зурсан. Аа, болно, болно. Хээ, сайхан сайхан буганууд. Гөөмөн гоё инээлгэжээ. Та нар өнөөдөр их баяртай байгаа юм байна. Баяр болоод. Зарим нь тэр цаанаас ирж байгаа нь, зарим нь нэлээ наан явж байна. Болно, болно. За, одоо ингээл будана шүү дээ. За, будахлаар зураг маш гоё болно. Амьдраад ирнэ. Хамгийн эхэнд бол яг уу энэ бугын маань өөрийнх нь үндсэн бор өнгөөр ингээд нүүрийг ингээд будчихна. Багш нь дээр нэг цагаан үлдээгээд байна. Аа, ман гоё шүү дээ. Шинэ жил мөн гоё баяр шүү, тийм ээ. За, энэ хөл орж ирнэ. Аа, энэ дөрвөн хөл энэ доод талдаа цагаантай байж болно. Энэ хэсгээ орхичих. Энэ орж ирнэ. Энд будагдана. Энд бас будагдана. За, хамгийн гоё юм нь одоо энэ та нарын хамар хийхлээр ямар гоё болно гэж бодно. Тэр Би та нарт улаан өнгө хоёр янз байгаа. Бүдэг улаанаар нь ингээ сайхан будангуутаа тод хэсгээр нь ингээ сүүдэр хийчих. Өнгийг өнгөтэй дагнаж ингэж гаргаж ирэхлээр хамар нь ингээ бомбойгоод орон зайтай харагдаж байгаа биз. За, ингэчээд хэл ягаан. Эврийг хэдүүлээ шараар өгч шилдэв. Чихнийх нь дотор хэсэг биш үү? Энийг ингээ ягаанаар ингэж өгчөр. Өө, тэгвэл их гоё харагдана. Би За, одоо үндсэн хувцаан будаад болох юм тийм үү? Багш нь ингэж ийлж будаж байгаа биз? Хар даа. Хурдан явж байгаа биз? Ахих маягтай зөөлхөн дараад ингэ будаж байна. Та эдий том. Та яа. Та нар дуу шүлгээ бэлдсэн үү? Бэлдсэн. Оо, баярын сайхан өдөр одоо дуугаан дуулна, шүлгээн уншина, оньсгоон таалгана. Найзтайгаа хамтарч дуулна, тийм ээ? Хөөе. Нөгөөдөг чи дууссан шүү. Э? За, зураг зурах амархан байна уу? Амархан. Аа, яг үнэн. Амархан гэж бодвол яг уу зураг бол амархан байдаг байх нь шүү дээ. Би чаднаа гэж бодвол яг уу зураг сайхан болдог байх нь шүү дээ. Оо, бид нарт зориг л дутаад байгаа юм биш. Өө, энэ доогуур нь саарл өнгө байгаа. Саарл өнгөөр ингээд сүүдрийг хийгээд өгөхлөөр яг уу орон зайтай гоё ингэж болж харагдаж байгаа. Энэний чинь доор байна. Яг хэлбэр дүрсийг дагуулад сүүдрийг ингээ хийж байна. Оо. Ингээд нааш ирж яваа. Цаагуугаа нь. Одоо та нар биш үү? Шинэ жилийн сүлд моддоо биш үү? Энүүгээр чимэглээрэй. Мэндчилгээ дэвшүүлээд үүдэндээ хадаж болно шүү дээ. За, та нарт нэг ийм өнгө байгаа. Эндээсээ аваад энийгээ тодруулах гээд байна багш. Ингээд ар талынх нь хэсгийг ингээ будчихвал яг уу. Энэ өөрөө ингээд сайхан наашаа тодроод гараад ирнэ. Тэгээ будаж байхыг нь харж байгаа биз? Багш нь ингээ яваад байгаа биз? Та нарыг бодвол бас би нэлээн том талбайг будаж байгаа. Тийм учраас таных бол амархан гоё будагдана аа. Цэвэрхэн. Ингээд илээд будчих. За, будангаа хэдүүл номер сайхан баярын мэндчилгээ дэвшүүлнэ. Хамгийн эхний хүүхэд манай Ивэл үжин юутай ирсэн, дуутай ирсэн гэлүү. Riding through the snow in a one horse open sled. What is fun to ride and sing and having to ride. Hey, jingle bell, jingle all the way. What is fun is to ride in one horse open sleigh. Hey, jingle bell, jingle all the way. What is fun is to ride in one horse open sleigh. La la la. За, баярлалаа. Ивэл үжээ. Шинэ жилийн сайхан дуу дууллаа. Марал, та ирээтэй ирсэн. Дуутай юм шүлэгтэй. Оо, зэрэг сайхан шүлэг өндөр дуугаар дуудаж байгаа. За, хоёулаа. За. Өнгөт мөчрөө дэлгэсэн өндөр сайхан гацуурын мөчөр салаа бүрд мөнгөн чимийг ялалзан хүйтний өвгөн ирж хүүхэд багчуудтай мэндлэн хуучин оноо үдэ шинэ жил авчирлаа. Онцгой гоёор чимсэн ой ногоон гацуураа олон бүгд тойрч он сайхнаа бүжиглэнэ. Оо, та хоёр шиг шүлэг уншсан чинь өвлийн өвгөн аваарай сайн байцгаана уу хүүхдүүд ээ гэж байгаа юм шиг л нүдэнд харагдаал явчлаа шүү дээ. За, баярлалаа. Мишель юу тэрсэн? Шүлэг уншина. А? Шүлэг уншина. Шүлэг уншиж. Зуг. А, хамт юм уу? Оо, за тэг хоёулаа уншиж найздаа. Зугаа үг дуу дуу таалтай тугал байггүй шидэ элээ элээ эгэндээ ишиг хураг зүлгэндээ халгай халгай хажуудээ хамаг мал бэлчээдээ луй луй нутаг дээр нугас галуу усан дээр. Йоох, ёстой сонсоогүй гоё шүлэг байна. Сайхан шүлэг уншсан Мишель Цэцэнгоо хоёртоо баярлалаа. Сондор юу тэр? Шүлэг. За, шүлэг. Шинэ жил шилэн чимэгт ногоон гацуур шинэ жилийн гоёл бай. Цагаан даашинз цагаан чимэгтэй цасан охид тойрон бай. Урт сахалтай өвлийн уутай бэлгээ үүрсэн бай. Хүйтэн өвлийн жавраг сөрөг хүүхэд биднийг зорьсон бай. Нарнаас сүртэж өвөө буцан наашаа ирцгээн найзууд наадам бүжээ дуулан хөгжье. Яа гоё. Сайхан шүлэг уншсан Сондортой баярлалаа. Сондроо чи жинхэнэ өвлийн өвгөө харсан юм уу? Хараагүй юу? Би таарсан шүү дээ. Чи том болоод ямар мэргэжилтэй болох вэ? Зураач. Зураач болно. Цэцэнгоо ямар мэргэжилтэй болох? Эмч. Эмч. Мишель. Би үсчит. Ямар мэргэжилтэй болох? Эмч. Эмч. Хэдэн эмч болчих вэ? Хоёр. Хоёр эмч болчлоо. Маралгоо. Марал. Бичлэг хийдэг хүн. Аа, телевизийн. Телевизээр. Студи дээр, телевизээр хөтлөгч. Миний мөрөөдөл. Аа, гоё. Ивэл үжи ямар мэргэжилтэй болох? Зураач болмоор байна. Зураач болно. За, ийм сайхан хүүхдүүд оролцож байна. Багш нь яваад зургийг хараад байя да. Ерөөс хараагүй. Аа яа яа. Олонлог сургуулийн хоёрын ямар бүлэг билээ? Б. Б бүлгийн авьяаслаг зураачид бол гайхалтай сайхан зурлаа. Мөн одоо энэ шинэ жилийн дугаарт их амжилттай сайхан оролцлоо. Одоо зургийг нь үзэх сайхан мөч эхэлж байна. Ингээд эхний хүүхэд Ивэл үжингийнх нь зургийг үзье. Ивэл үжин урд талдаа ингэ бичээр. За, үзүүллээ. Харууллаа. Тэр камер харуултаар. Өө тэр. За, ёстой нэг ёстой хөөрхөн баярлцсан ирж инээж энэ та бүр ёстой ам нь ингээд зүгээр ангаагаад тэгээ хэлбэр дүрс хувцас тэр өмссөн зүүсгэл ерөнхий нөгөө хэлбэр нь гүйцэтгэл их сайтай. Ийм сайхан зургийг маш гоё тод томруу гаргаж ирж байгаа. Аа, Ивэл үжин чи ямар мэргэжилтэй болно гэлээс эмч гэсэн тийм ээ. Зураач. Зураач гэсэн. Чи сайн зураач болно. Сайхан зураг зурсан Ивэл үжиндээ улам их амжилт хүсье. Аа, багш нь энд нэг юм тусаатах. Чи хэн нүлээ? Нанди. Миний зураг ийм болсон. За, ингээд дараагийн хүүхэд авьяаслаг зураач Марлынхаа бүтээлийг үзнэ. Шинэ жилдээ зориулаад манай хүүхдүүд маш гоё хөөрхөн зургууд тэр. Ёстой хөөрхөн дөө. Гүйцэтгэл сайтай. Тэгээ ерөөсөө ингээд харахад байна шүү дээ. Одоо энэ мэндчилгээ дэвшүүлээд ингээд шинэ жилийн гацуур модоо шимээч байдаг юм уу, хаалган дээр орж ирээ зочдоо ингээ хүлээгээд энэ сайхан зургаа хадаарай заа юу. Сайхан зураг зурсан Марал охиндоо улам их амжилт хүсье өрөөе. Дараагийн авьяаслаг зураач Нандин Эрдэнэ. Өө, Нарьдын Эрдэнэ тэр цаанаас наашаагаал алхаад ирж яваа. Их хурд замыг туулсан гэдгийг сайхан харуулж ирж штт төсөөллөөрөө. Тэгээ мөсөн дээгүүр алхаад байгаа юм байна. Цаана цастай. Оо, гол дээгүүр гарч ирж байна үе. Хөлдсөн гол дээгүүр, тийм ээ. Ингэж сайхан уран дүрсэлсэн Нандин Эрдэнэдээ улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Мишелийн зургийг үзье. Оо, ингээ тод том руу. Маш гоё чимэглэлийн. Тэгээ эн чинь баг ингээ хөдлөөд гүйгээд юм яриад дуулаад ингээ явчихаж болох нь байна шүү дээ, тийм ээ. Тэгээ тэр эврийнх нь, хамрынх нь ерөөсөө хэлбэр нь маш хөгжилтэй хөөрхөн дүр болж ингэж гарч ирсэн. Сайхан зураг зурсан Мишельдээ улам их амжилт хүсье. 2026 онд мундаг амжилт гаргаарай. Дараагийн авьяаслаг зураач Цэцэн гоогийнхон зургийг үзье. Аа, хэтрүүлэг энэ тэр гэж ёстой мундаг. Үнэхээр ингээд бас штэ. Дээшээ хараад энэ ингээд элгээн хөштөл инээж байгаа энэ сайхан баярт үйл явдлыг харуулсан, баяртай төр төрхийг харуулсан Цэцэн гоогийн зураг бол мундаг. Ерөөсөө манай хүүхдүүд ийм сайхан жигдхэн хэрнээ чөлөөтэй гоё сэтгэж ингэж зурж байна. Цэцэн гоодоо улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Сондрынхоо бүтээлийг үзнэ. Тэр Сондөр, чи ямар зураач болно гэлөө? Чи мундаг зураач болно. Энэ их дүрийг ингэж гоё хөгжилтэйгээр их гоё уран гаргаж ирж байгаа чи их сайн. Тэгээ гүйцэтгэл сайтай. Цас ороод ингээд цасын ширхэг будраад чимэглэлийн хувьд бол гайхалтай болсон. Сондордоо улам их амжилт хүсье. Ингээд та нарын баярт мөч бэлгээн гардуулах цаг ирлээ. Сайхан бүтээл хийсэн хүүхдүүддээ энэ бэлгээн гардуулъя. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баярлалаа. Баярлалаа. Сайхан баярлаарай. Шинэ жилийн баярын мэнд хүргэе.